За тав хүндээ өглөөний мэнд хүргэе. За Монгол Улсын нэгдсэн төсвийн 2026 за цаашлаад 27-оос 28 оны төсвийн төсөөллийн тухай бид нэр ярьж байна. Тэгэхээр ер нь дараагийн богино дунд хугацаанд дэлхийн эдийн засаг бас хаашаа чиглэж байгаа. За бүтээгдэхүүний үн бас хаашаа явж байгааг бид нэр заавал авч үзэх хэрэгтэй л дээ. Ер нь дэлхийн эдийн засгийн төсөөллийг аваад үзэхээр за Дэлхийн банкны судалгаагаар бол дэлхийн эдийн засаг 25-26 онд бол нэг 2.7%-тай өснө гэж нэгсэндээ өөрсдийнхөө форкастаа бол бууруулсан дүр зураг харагдаж байгаа. За Европ 1% өснөө гэсэн нэгсэндээ өсөлтүүдийг бол ерөн цаашдаа буулгасан дараагийн 3 жилдээ тийм өнгөтэй дүр зураг бас харагдахгүй байна. Тэгэхэд за бидний төсөөлж байгаа бол дунд хугацаанд бидний дотоодын нэгдвэтгэний бодит өсөлт бол 6 цаашаа өсөөд эсрэгээрээ 6.5 6.5% өснө гэсэн ер нь бол нэлээд өөдрөг төсөөлтөй хараад байна л да. За бусад хөгжиж буй Монголтой ойролцоо орнуудын дараагийн 3 жилийн дотоодын нэгдвэтгэний өсөлтийг харахаар нэг 4% л харагдаж байгаа юм л да. Тэгэхээр энэ нэлээд өөдрөг төсөөлтийг та бүхэн бас нэгдүгээрт юу гэж бодож байгаа вэ гэж асуумаар байна. За хоёрдугаарт яг Монгол Улсын засгийн газар талаас яг өөрийнхөө өрийн удирдлага бол сүүлийн 4-5 жил бол нэлээд сайн менеж гэж авч явсан. Гэхдээ нэг зүйлтэй харьцуулмаар байна. Оюун толгой төсөлтэй харьцуулмаар байна. Оюун толгой төсөлтөөр Монгол Улсын эдийн засаг дээр байгаа зээлээс илүү том зээл явж байгаа. 20 орчим тэрбум долларын зээл. Тэрний хүүн хідгэж оюун толгой төсөл дээр байгаа харилцан хамаарал бүхий этгээдийн зээл гэж бид хүн ярьдаг тийм. Нэгсэндээ Rio Tinto-гоос авч байгаа зээл 11.1% хүүтэй байдаг. Энийг сая жишээлбэл хамгийн сүүлд Улаанбаатар хотын босгосон бондын хүү 775 гэж гарсан байна. Нэгсэндээ бидний энэ хоёр хүүний зөврөө 335. Оюун толгой төсөл дээр бид нэр бараг 20 орчим тэрбум доллар дээр тэгэхээр бид нэр илүү 335% хүүгээр илүү төлж байгаа ийм дүр зураг харагдаад байгаа байхгүй. Энэ бол макро эдийн засагтаа бас нэлээд нөлөөлөх зүйл шүү дээ. Ер нь оюун толгой төсөл төр ч гэсэн зээлийн хүүг болон дахин авч үзэх 7 жил тутам дахин авч үзэх хувь нөлөөлөгчдийн зээлийн гэрээн дээр бол туссан байдаг. Тэр жил нь бол 2025 онд бас тохиож байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас ямар байр суурьтай байгаа юм болоо гэсэн хоёр багц асуултыг асууад хариулт авч байгаа тасаа. Тодорхой. Заагаан төмөр сайд хариулт өгье. Яг бид нар бол зөвхөн нүүрсэн дээр авж байгаа цохилтоо эдийн засгийн өсөлттэйгээ шууд уйж хараад бол хэрэггүй л дээ. Дэлхийн нийт бол өөрийнхөө эдийн засгийн өсөлтийг бууруулж харж байгаа нь бол тодорхой байгаа. Маш их эрсдлийг хилж байгаа. Жишээлбэл сая нэг 90 хоногийн хугацаанд Хятад улс Америк улстай хийх худалдааныхаа татварыг 115%-аар бууруулахад гарч байгаа эффект бол эргээд Хятадын эдийн засгийг 0.5 пунктаар өснө гэдэг ийм прогноз өгж байгаа юм. Юу гэсэн үг вэ гэхээр Англи Америкийн худалдааны хилцээрийн дараа бас тэр эдийн засгийн тооцоол хөдөлж байна. Тэгэхээр бол маш их бужигнаантай байна гэдгийг л харж байгаа. Бид нар дотоод нөөцөө бүрэн дайчилж чадвал бид бол жишээ нь нүүрсний үнийг $80 $77 гэдэг ингээд даруй төлбөр тооцож байгаа шүү дээ. Бидний өөрийнх нь үйлдвэрлэх чадвар дээр нь нэвтрүүлэх чадвар бол асар их нэмэгдсэн байгаа шүү гэдгийг бид нар харж байгаа. 6%-аас дээш өсөөд илүү халалт явах юм бол өөрөө энэ эдийн засгийн паникт орох юм байна гэдэг зүйл бол бас харагдаж байгаа. Тийм учраас бол их тийм 5-аас 6% өсөлт гэдэг бол өөрөө манад бол их тогтвортой байх юм байна. Айхтар халалтгүйгээр болох юм байна гэдэг ийм зүйл байгаа юм шүү. Нэг. Хоёрдугаарт ер нь оюун толгой төсөл эхлэхдээ бол хамгийн өндөр эрсдэлтэй төслүүдийн нэг байсан. Улс төрийн нөхцөл байдал тогтворгүй, гэрээ хилцээр нь баталгаагүй, олон улсад байгаа нэр хүнд нь бол ямар хэмжээнд байлаа. Тэр үед бол олдж исэн мөнгө бол үнэтэй. Одоо бол оюун толгой төсөл баталгаатай. Татварынхаа маргаануудыг шийдчих юм бол энэ бол ажил хийгээд сурцсан тэр 1 км-ийн доороос металлаа гаргаад бүтээгдэхүүнээ гаргаад чадж байна.
технологи нь шийдэгдсэн. Тийм учраас бол таны хэлдгээр зээлийнхаа хүүг бууруулад явах бололцоотой. Зээлийнхаа их үсвэрийг ч гэсэн солих бололцоотой. Гэхдээ энэ бол йогийн одоо хилцээр хийх асуудлаа гэж ингэж харж байгаа. Засгийн газар буюу засгийн манай 34%-ийг төлөөлж байгаа хүмүүст бол бид тийм л чиглэл өгөн зардал бууруулахад хамгийн том нь бол хүүгийн өртөг байгаа. Өртөг бууруулах хилцээр хийгэрэй гэж. Гэхдээ манай засгийн газрын 774 гэдэг бол яг үүлэн чөлөөний нараар бид нар нэг тийм тоо авсан шүү. Энэ бол тогтвортой байнга манай бондын хүү ийм байх юм байна гэсэн зүйл бол бас биш. Тийм учраас бол бид нар энэ нөгөө айхтар тарифуудын зодоо эхлэхийн өмнө хөдөлсөн. Мэдээж манай үнэлгээ бол байнга л хөдөлнө. Гэхдээ бидний өнөөдөр ингээд оруулж байгаа төсвийн хүрээ өөрөө Монгол улсын засгийн газар, Монгол улсын их хурл бол нэлээд За Батнайрын гишүүн тодруулжсоё. Тантай санал нэг байл та. 2009 онд анх гэрээ байгуулж авах дүр зураг бол өөр байсан. Өнөөдрийн дур зураг бас өөрөө. Бид нэр сая зээлжих зэрэглэл хүртэл сайжирсан шүү дээ. Тэгэхээр энэ ч гэсэн зээлийн хүүд шууд нөлөөлнө. Тэгэхээр зээлийн хувь нийлэгчдийн гэрээгээр бид нэр зээлийн хүүгээ дахин авч хилцэх 7 жилд нэг удаа дахин авч хилцэх эрх биднэрт байдаг. Тэгэхээр энэ эрхээ 2025 онд тохиож явахад заавал хэрэгжүүлээрэй гэж. За хоёрдугаарт ер нь оюу толгой төсөл сая 26 оны хөгжлийн төлөвлөгөөн дээр ч гэсэн бас туссан байлээ. Ер нь бол цаашдаа орлого бол сайжирж байгаа. Одоо ер нь бол 4-5 тэрбум долларын орлого болох юм. Гэхдээ энэ нь Монгол улсын эдийн засагт шууд өндөр эерэг нөлөөтэй гэсэн нэг дүгнэлт хийгээд байлаа л да. Яг гаднаас орж ирэх мөнгө урсгал нь бол тэгж нэг өөрчлөгдөхгүй шүү дээ. 1.5-аас 1.7 тэрбум л байхгүй. Энэ бол цаашдаа нэг өөрчлөгдөх тоо биш л дээ. Тэгэхээр энэ бодолтон дээр хэрхэн нөлөөсөн бэ гэж авахлан сайдаас сууж байна. За, үгүй л. Мегмар зүргийн Бадамсрын гишүүн асуулт.